нэр дэвшж байгаа аюур сайхан одон тойг шуурт амжилттайсэ ямар ч асан нэр дэвшгчдийн хувьд бол бүрэн хийх чадвартай гэж бол 100% дэмжиж байна. Асуулт бол байна. Юу гэхээр за нэгдүгээрт энэ парламент хоорондын бүлгийн дарга нарын асуудал гэдэг нэг байдаг. Одоо жишээл Монгол хятадын гэдэг юм уу, Монгол солонгосын гэдэг энэ парламентийн бүлгүүдийн үйл ажиллагаа бол үнэхээр зөв утгаар нь ашиглавал маш чухал юм байна гэдгийг бол би бас өнгөрсөн 4 жил харсан л да. Монгол солонгосын парламентийн бүлгэм жишээл маш сайн ажилласан. Монгол Японы парламентийн бүлгэм хоёр улсын харилцааг идэвхжүүлэх, за шинээр энэ парламентод орж ирж байгаа хүмүүсээ сурах, яа ирээдүйн одоо боловсон хүчнийг бэлтгэх тал дээр жишээлбэл Японтай маш сайн ажиллаж байсан. Англи, Монголынхаа бас маш сайн ажилласан л да. Тэгэхээр одоо зөвхөн дуртай ингээд цаас бариад би энэ парламентийн бүлгийн дарга болый гэдэг асуудлаасаа илүүтэй энэ өөр улс орны эдийн засаг өнөөгийн энэ ковид 19 энэ үед ямар чухал гэдг нь бол ойлгомжтой. Тэгэхээр энэ тал дээр жишээл би аюур сайхан дарга ямар бодлого барьж ажиллах вэ гэдгийг нэг дасуумаар байна. Хоёрт нь би одон тоя гэдэг эмхтэй хоёр дахь удаагаа эмхтэй хүн ингээд улсын хурлын дэд дарга нэр дэвшээд орж иж байгаад үнэхээр талархан хүлээж авчээ. Өнгөрсөн жил бид нар хүүхдийн аюулгүй байдлын хүүхдийн хүчирхийлтэй тэмцэх асуудал бол нилээд амаргүй байсан л да. Төсөв нь хасагцаараад 800 сая хөрөхгүй хэмжээнд хүрээд бүр буурсан байсан. 2016 онд бид улсын хурлын гишүүн болоо орж ирж байгаа. Тэгээд улсын хурлдах 13 эмэгтэй гишүүн нийлж байгаад энэ хүүхд хамгааллын хэсгийг 7.9% саналаа нэгцэн хурлаар тайлцуулах гэж заасан. Улсын хурлын тогтоолыг болгож яг тэр хүүхд хамгаалалт тэр камерчлүүлтийг энэ тэндгүй яг бэлэн болгох гэдэг сод бас маш их байгаа. Улсын хурлын тухай хуулийн 17 дугаар Монгол улсын хурлын чуулганы хурлын нэгэн тухай хуулийн 26 дугаар зүйл 26-ын нэг Монгол улсын хурлын байнгын ороодыг дараах хурлын төлөвлөгөө харагдсан. Яг ойлгүй байгаа бол төсөв хилцгүй төсөв мөнгө ширнэн бандын алшаа нурмын алтан гоё бүр бачрын ануужин хэрэгжилтнээр тайвны батам болон асуудал их байна л да. Тэгэхээр энэ тал дээр хэврээ та өнөөдөр ингээд батлагдаад явал ер нь энэ хүүхд хамгаал энтэй холбоотой энэ гэр бүлийн хүчирхэлтэй тэмцэх гэр бүлийн хууль гэдээ бид бас орж ирчээд одоогаар батлагдаагүй хөрөл дээр байж байгаа гэдээ асуудлууд байгаа л да. Тэр нэмэгтэйчүүдийг бас шийдвэр гаргах төвшөнд балансыг барьж квотыг барих энэ төр асуудлууд бол маш их чухал байгаа. Тиймээс энэ дэр бас манай олон эрэгтэй гишүүд энд сууж байна. Бас асуудал ухаалгаар хандна. Яагаад гэвэл бид улс эх орныхоо төлөө өнөөдөр ялангуяа ковид эдийн засгийн хүндрэл, ажил гүйдлийг бууруулах, ажлын байрыг хадгалах, айл өрхийн орлогыг нэмэгдүүлэх гээд нэн сорилтын өмнө тулгарсан учраас энэ асуудлууд чухал байгаа. Энэ тал дээр бас байр суурийн сонсё гэж бодож байна. Баярлалаа. За, одон туяа гишүүн асуулсан тийм. Одон туяа гишүүн асуултанд хариулна. Сүхбаатарын Болд, Бадман Нэмбүгийн Бад Эрдэнэ, Даш Тэмбэрлийн Бас. За та бүхэндээ энэ үгээр. Даш Тэмбэрлийн Гамбат, Төгмөдийн Дорчханд, Борхуугийн Дэлгэр сайхан, Нандтын Наранбаатар, Лувсан Намсрын Оюу Эрдэнэ, Сэтвийн Сэргэлэн, Дамтны Захбаатар, Бямсрынгийн Хамглан, Нямагийн Инхолт, Төмөр Тогоогийн Инх Төвшин. Эрх мэдэл дутаагүй, өнгө төрөг дутаагүй. Байгаль орчин хөдөлсөд ажихан байгаараа. Бачнымын баясаа 12-аас 16 оны хугацаанд болорч болгон гоч 85 таны бол гонгорын дамжны юм. Гомбтоогийн мөгцөцөг, Нандын Наранбаатар, Данны зүрхгийн өнөр болор хүүхдийн сарын чимэг, Ганзуургийн Тэмүүлэн, Цэвэг Дөржийн Туван, Одонгийн Цогтгэрэл, Сэтэн Домбын Цэрэн Болцог, Жигжиг зүрхгийн чимэг боловсрол соёлын шинжилгээний спортын ингээд гэр бүлийн тухай хуулийг бид арай батлуулж байна. Амгалангийн ажиа сүрэн Ганибалын бүрэн очрын ануун 2020 оны хувьд бол Яндан Бэрлэн Баатар хөлөг Балжиньмын баяр сайхан Хас суурийн ган ууйг Цэрэн Пэлийн даваа сүрэн Гонгорын дамжин юм Бадарчин жаргалмаа Цэрэн Жамсын мөс ямар ч ажил хийгдэв. Солдынгийн одон туяа Дамдын сүрэнгийн өнөр болор маш их боломж байсан. Даваа Жамсынгийн сүрэн гэрчлэгийн ундрам Нямасрын очрол Төмөр Тогоогийн инх төвшин тухай хууль байна. Одоо өнөөдөр Монгол улсын нийгмийн бодлогын байнгын ороо жижигдийн бачаргал домбын бодлууд булааны байсан хөрл бадрын болгон туяа сайн хүүгийн Гамбаатар бадарчин жаргалмаа шиндийн мөн хөргөл гомбтоогийн мөгцөцөг өнхөөгийн оюун чимэг шиндийн сандаг учир даваа жанцгийн сарангэрл зүхийн саран чимэг цэвэг дөржийн туван шин бадын ундрам Бид маш олон зүйлийг энгийн хийдэг. Нэг дипломат зүрхний чин бүрэн 70 кг хар тамхи зөөгөл өнөөдөр судмын чин зөрөл болсон зүрхний хамглан. Юу н тэр төрийн байгуулалтын байнгаараа энэ олон одоо байгуулгын Монголынгийн ажил сүрэн Яндан Баринда Баатар үлэг Зүхбаатарын Батбол нэг л одоо Гамбол эндийн мөнгө хөргөлтийн бүх чулууны бүрэн том ноцтой болон дуржийн тогтох сүрэн хар тамхи зөөгөл оруулж ирж байгаа хүмүүсийн төсвийн байнгаараа
Генебалы амур түмшин зохтачын Батумур хүрд болтын жохлон тавгийн дава жанцынгийн сарангийн таймгайгийн болорчуглаар Батумур хүр байгаал орчин хүсэлдэй ажхан байнгай ороо Батманы мүүгийн бат эрдэн жадам болчин емий байрса хаймгайгийн болорчуглон гочоогийн гам болд Найнтайн генебал гонгорийн дамжнийн гомболтоогийн мүгцэцэг Нанзадийн Наран Баатар Дамны зүрмгүй өнөр болор бат сүхийн саран чимэг